Сайн байцгаана уу? Тинтэ подкастын 3 дугаар дугаар та бүхэнд хүрэхэд бэлэнсэн байна. За өнөөдрийн дугаарт хишгээд орчгоо 2 оролцож байна. Тэмүүка маань эрүүл мэндийн шалтгаанаас болоод энэ удаагийн дугаарт оролцож чадхааргүй болсон. За өнөөдрийн дугаарт юу их хэлээд орчгоо? За өнөөдрийн дугаарт айгүй сонин гинтэн юм болсон. Бид хоёр хоорондоо ярилцж байгаад өнөөдөр crime хэргийн тухай ярьд юм гэж бодоод та бүхэндээ хэсгээ юм бэлдсэн байгаа. Гэхдээ би бэлдээгүй, хэсгээ бэлдсэн. Би анх удаага сонсож байгаа болохоор та бүхэнтэй хамт бас ярих гэж бодоод. Тэгээд байж байна. Тэгээд хэсгээ ямар хэрэг бэлдсэн бэ өнөөдөр? За өнөөдөр болохоор Францд 2014 онд гарсан нэг аллахын хэрэг бэлдсэн. Сая сонсоод ерөнхийдөө ялаа нэг амар бэлдээд яаж чадсангүй. Тэгээд яг хуу ерөнхийд нь ярих гэж бодлоо. Тэгээд ямар ч тийм нөө хэрэг мэрэг ярих туршлага байхгүй болохоор яах нь те ямар ч байсан энэ удаа тэгээд туршилт болоод орчээ. Угаасаа тэгээд ихнэр нөхөр хоёулаа суугаад подкастын ихэр сони те юу хийх юм мэдэхгүй. Тэгээд шиг хоёлаа зүгээр хэрэг ярьж үзье гэж бодлоо. Тэгэл нэг юм бэлтжээ сууж байна. Энэ хэрэг маань гэхдээ Францад яг гарсан болохоор нэг олонд тархаал те дэлхийд аяар хүмүүс мэдээд байгаа бол биш байх гэдэг утгаараа бас энэ хэргийг сонгож сонссон гэсэн те. Шууд хэрэгтэй ороход өгөөл. За энэ хэрэг болохоор 2014 оны 7 сард болсон хэрэг байгаа. За 2014 оны 7 сарын 28-нд Жанин гэдэг эмэгтэй настай эмэгтэйгийн утсанд нь дуудлага ирснээр ерөнхийдөө энэ хэрэг эхэлж байгаа. За энэ Жанин гэдэг эмэгтэй рүү хэн залгасан бэ гэхээр цагдаагаас залгаж Бернадет буюу одоо тэр Жанин гэдэг эмэгтэйгийн дүүн нас орсон гэдэг мэдээг дуулгасан байна. За тэгээд энэ эмэгтэй бол мэдээж маш их шоконд орно те. Тэгээд дүүгээ одоо харъя одоо цогцыг харъя эдэр гэд тэгсэн чинь цагдаа нар юусэн харуулаагүй. Харуулгыг татгалзчихсан. Яагаад тэгэхээр цогц нь бол одоо ойр дотны он хүн харахад бол хитрхи ирэмдлэгдсэн. Ирэмдэглүүлсэн. Яг нөгөө үйл үгний үлээ. Ирэмдэглэгдсэн. За байж байгаа. Муу. Ирэмдэглэгдсэн. За цогц нь ямар ч байсан нэлээд тийм ирэмдлэгдсэн. Заавал тийм ямар үгсэн. Үгүй би яагаад энэ үгийг би мэдэн штэ. Яагаад сонио дүүдэглэгдсэн шиг болж байгаа. Ирэмдэглэгдсэн. Яг ирэмдэглэгдсэн болсон учраас ингээ харуулахыг бол цагдаа нар татгалцсан байгаа. За тэгээд яг одоо ингээд хэрэг рүүгээ ороход юу болсон бэ гэхээр 7 дугаар сарын 24-ний өглөөний 7 цагт за энэ Бернадет гэдэг эмэгтэй 67 настай юм одоо тэтгэврийн хүн байгаа хгүй юу. За тэгээ энэ хүн болохоор ингээд нөхөртөөгөө ингээд олон жил амьдраад ингэж байгаа. Тэгээ нөхөр нь болохоор өвчнөө бол бас өөд болсон. Тэгээ өөд болсныхон дараа нөхөр нь нэлээ тийм хөрөнгө чинээтэй байсан учраас Бернадет бол нөхрийнхөө өв хөрөнгийг өвлж аваад тэгээд ерөнхийдөө яг энэ тэтгэврийн жилүүд нь маш гоё тийм одоо баян тансаг те ерөнхийдөө тийм амьдралтай байсан. Тэгээд Францад ч юу лээ 60 эмэгтэй хүн 65-аас 62-оос 62 лөө тийм эрэгтэй хүн 65-аас эхлээд тэтгэврт гардаг. За тэгэн гол манай Бернадет гэдэг эгч маань болохоор за эгч маань өтер хэлтэй юмнаас орсон. За Бернадет эгч маань ятаргаад тий. Туршлагагүй гэж хэлсэн шүү гэдэггүй. За Бернадет болохоор тэгээд нөхрөөсөө хойш ингээд ганцаараа одоо амьдрахгүй гээд найзтайгаа өөрийнхөө татны найз. За Бернадет гээд хохирогч маань өөрийнхөө татны эмэгтэй найзтайгаа
Нэг гэрт амьдэрсэн юм тий. Тий одоо Les Isambres гэдэг газар тэр нь болохоор одоо Францын урд өмнө зүгт байрладаг одоо Nice Miss-ийн тэр авд байдаг. Тийм маш гоё газар хгүй юу? Тэгээ тэр газар гоё виллад амьдардаг. Том вилланд амьдардаг. Тэгээд тэр 24-ний өглөө 7 цагт Мария найзын нэр нь Мария гэдэг найз нь доошоо буусан. Тэгээ Бернадеттиг Бер гэж дуудсан юм лээ. Бер гэд яасан чинь Бернадетт үрс хариу өгөөгүй. Гэртэн ирсэн чинь нөө. Гэртэн бичлэр чи хамт амьдардаг штэ. Тэгээ Мария сэрээд доошоо буухгүй юу? Тэгээ буугаад найзгаа дуудсан штэ. Бер гэд дуудсан. Уг нь бол Бернадетт айгүй ирцэртэй байна л та. Тэгээд тэгсэн чинь ерөөсөй байхгүйсэн. Тэгэхээр Мария гайхаад гэрээрээ ингээд хайж агаад тэгээд нөгөө гадаана юуруугаа жагдан лугаа одоо цэцэрлэг рүүгээ ингээд гарсан байхгүй юу? Цонхороо тэгсэн чинь Бернадеттийн цогцыг олсон. Гэтэ тэр нь бүр аимшигтай байсан. Бернадетт ингээд газар хөвтцэн унтлагынхаа хувцастай гадуураа нэг халаад нөмөрсөн. Тэгээд ингээд газар ингээд нэлэнхүүдээ цуснд бүрхэгцэн хүзүү ингээд амар юм юутай том шарахтай ингээд харагдсан гэж байгаа. Тэгэл хин Мария амар айгаал тэгээд цагтаа дудлаа өгсөн. Тэгээд цагдаа нар ирэхэд бол угаасаа талигч болол эзэн өнгөрцөн. 3 хутганы шарахтай байсан. Нэг нь болохоор ингээд юунд нь хавирганы тэр хавцаа. Нөгөө хоёр нь болохоор ерөнхийдөө хүзүүг нь огтлсон. 2 удаа огтлсон байдалтай. Тэгээд тэр нь болохоор нилээн бүр амар огтлсон. Бүр одоо хүзүү нь юугаараа одоо нэг ингэж нэг талаас нь нөгөө тал руу явлангуудлаа буцаахтаа хутгаа буцаахтаа дахиад ингэж зүгсэн байгаа байхгүй. Тэгээд тэр нь хүзүү нь бүр одоо энэ толгойн одоо энэ хүзүүний ясаа штэ. Тэр ясан дээр л тогтож байсан гэсэн. Нуусныхаа ясан дээр үү? Тийм, нуусныхаа ясан дээр л тогтож байсан. Тэгэхээр амар хурцлсан. Амар гүнзгий хурц хутгаар тэгж зүссэн байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ бол ерөөсөө алыг гэсэн зорилготой байгаа нь харагдсан хүн амны хэрэг гэдэг нь шууд тодорхой. За тэгээд ингээд энэ хэрэг юу болов яав гэд одоо цагтаа нар мөрдлөгөө болж эхлэв штэ. Тэгсэн чинь ингэсэн юм байна. Энэ хэрэгээс ерөөсөө 2 хоногийн өмнө буюу 48 цагийн өмнө яг тэр хавьд нь бас нэг юм нэлээд чинэлэг тэтгэврийн хөгшин бас алуулсан байдалтай болцсон. Тэгэн бол цагдаа нарын хувьд ингээ 2 хоногийн зайтай тэгснэ 2 тэтгэврийн хөгшин тий. Тэгснэ хоёулаа амар баян. За ингээд ийм цуврал алуурчин. Тийм, цуврал алуурчин гэдэг бодол ихлэ орж ирсэн. Тэгээ ингээ 2 хэргийг харьцуулж харна штэ. Тэгсэн чинь за Бернадетт бол яаж хүснэ нь ойлгомжтой. Нөгөө хэрэг нь болохоор тэр хөгшнийг боож алсан байсан. За тэгэж утгалахаас өмнө үү? Тэр хөгшнийг болохоор юу ч утгалж бараагүй. Зүгээр боож алангуудлаа. Нохооных нь одоо уяагаар толгойг нь уяад хаалганы бариулнаас уяад тэгэн гутлаа одоо тэр хүнийг амиа хорлсон мэтээр одоо харуулахыг оролцсон тийм хэрэг байсан. За тэгэн гутал цуврал алуурчд болохоор ерөнхийдөө ямар байдаг вэ гэхээр үлдэж байгаа арга барил нь адилхан. Тийм байдаг болохоор энэ бол ингээд цуврал аллага юмаа гих одоо энэ зүйлийг ингээд орхиж байгаа байхгүй юу? Тэгэхээр шал ондоо 2 хэрэг байна гэсэн. Тийм ээ тий. Арга барил нь шал ондоо болцсон юм шүү дээ. Тэгэхээр биш вэ гэж бодож байгаа юм тий. Тийм. Тэгэхээр энэ бол хоорондоо холбоотой хэрэг бол биш юм байна гэж утсан. За тэгээд цагдаа нарын Бернадеттийн хувийн амьдралын яаж эхэлсэн? Одоо нөх хэрэг мөрдөхийн тулд хамгийн түрүүнд хийдэг юм тэр штэ. Хувийн амьдралын судалж энэ хүнд ямар нэг үг шонзонтой хүн байна уу нэтрэг гэдгийг судалж эхэлсэн. За тэгсэн чинь Бернадетт болохоор ямар амьдралтай байсан бэ гэхээр түрүүн хэлсэнчлэн нөхөр нь ингээд нас орсноос хойш өвгөрөнгийн өвлж аваад тэнгуүтлаа Бернадетт амар гоё амьдарч ирсэн. Одоо Бернадеттийн хувьд бол ингээд 2 дахь амьдрал нь эхэлж байгаа юм шиг болсон. Яг ингээд нөгөө амьдралдаа
одоо тэр нөхөртөөгөө байхдаа мэдэрч чадаагүй юмнуудаа одоо л ингээд гоё яг амьдралыг бүтэн амтлыг гэж байгаа юм шиг яг тиймэрхүү хэм маягаар амьдардаг байсан. Одоо 6 цэнгэлэг маш их ингэж яасан тийм хүн амьдралтай хүмүүс дарамтлалтай байсан юм л мэдхгүй тэр нөхрийн талаар ерөөсөө ярихгүй байлээ. Тэгээ нөхөртөөгөө зүгээр л хэлсэн юм шиг үлээ. Гэхдээ ямар ч байсан нөхрөөгөө өөд тосноо суучлахаар байганаадээд маш гоё илүү тийм гоё амьдэрсэн амар гоё хөрөнгө мөнгөө өөрөө магадгүй зарах хэрэгтэй болоод гисэн баг те. Тэгээд нөгөөдөг чинь одоо 6 цэнгэлээс гадна юу гэмдэ одоо тийм эрэгтэй хүнд мэдээж одоо эмэгтэй хүн хэмжээнд дуртай гэхдээ одоо нөгөө ингээд маш их тийм залуучуудтай явуулдах дуртай тийм хүн байсан. Тийм үутлаа хөшөө имэж. За имэж хин чааш одоо тий 67 он ч одоо бас нэг амар имэ болох уу тий одоо дээр үе юм бас 67 он одоогийн 67 он шүү дээ бас л өөр болчиход байна шүү дээ. За тэгэн гутал бицэн ингээд шалгаад мессенжер юмнуудыг үзсэн чинь нэг биш нэлээд олон залуучуудтай ингээд холбогддог. Тэгээ мессежнуудыг уншсан чинь бүр маш их тийм задгай үг хэллэгтэй, маш их тийм сексуальны юм ярьдаг. Одоо тийм зураг хөргөөгөлцөж авалцдаг. Одоо бүр тийм амар галзуу тийм ихч байсан байгаа байхгүй юу? Тэгэн гутлаа тэгээд өөрөөсөө дүү тийм хүмүүстэй амар их яадаг. Тэгээд гисэн чинь тэр хэргийн дундуур найз нь ярьж илээ л те. Манай Бернадет бол амар гоё тийм наснаасаа залуу харагддаг. Маш их гоё тийм одоо нөгөө одоо амьдтэй бүр ингээд амар гоё тийм оргилсон тийм айгу гоё тийм наснаасаа залуу харагддаг тийм фрэш юмхтэй байсан ингээд хэлжсэн. Тэгээд тийм дүү залуучуудтай ерөнхийдөө орооцолддог за ийм хүн байсан юм байна гэд. Тэр дүү залуучууд нь ядчихт ингээ ихнэр хүүхэдтэй хүмүүс бас байсан баа. За тэгэн гутал ингээ цагтаа нар тэр залуучуудтай холбогдсон байсан. Тэр залуучуудыг ингээ судлаад үзсэн чинь нэг хүн их сэжигтэй болоод ганцаараа гараад ирсэн, тороогоо гараад ирсэн. За тэгсэн чинь тэр хүн хэн байсан бэ гэсэн чинь тэр хүнийг нь болохоор Hervé Robineau гэдэг хүн байсан. Тэр хүн нь болохоор тэр Бернадетийн цэцэрлэгч хийдэг гэсэн. Тэгтээ бас явуултна. Тэгтээ тэр хүн бүр Бернадетийн amant principal гэж байна. Тэр нь болохоор гол нууц амраг нь. Тэгэхээр тэр хүнд хідэн нууц амраг байсан байх нь те. Бас ганц бишээсэн байгаа. Имээ нөхөр нас оронгууд шууд задгаа ягаал тэгэл өстой амьдралыг тултлаа амтлаа гэж бодсон юм шиг байна. Тийм тэгэн гутал нөгөө за тийм бол цэцэрлэгч болохоор гол нууц амраг шүү заяа. Туслах биш бүр гол нь номер 1-ээс. За тэгээд энэ Hervé маань гэр бүлтэй 4 сайхан охинтой. Тийм залуу байсан. Гэр бүлийн хүний Паскал гэдэг эмэгтэй мөртөө Паскал гэдэг. Жоо эрэгтэй л нэртэй. Тийм яг Паскал avec un E. Өтэ тийм эмэгтэй Паскал. Тэгэн гутлаа одоо Hervé-гийн эхнэр Паскал энэ манай хохирогчийн гэрт нь бас цэвэрлэгчээр ингэж гэрээвшлэгч хийж бас ингэж ажилладаг байсан. Тэгэхээр зэрэг нөхөр нь бол ерөөсөө энэ их чи ингэж гэрт нь яадаг. Тэгээд энэ хоёр гэрлээд 23 жил болсон. 4 охинтой, бага охин нь 7-той, том охин нь 20-той. Ингээд юм олон тийм хүүхэдтэй ийм гэр бүлээсэн. Тэгээд Бернадет одоо энэ хохирогч тэгээ энэ айлын одоо эцэгтэй хоёр тий нөгөө явуулдаг хүний эхнэр нь за энэ хоёр болохоор айгүй дотн харилцаатай байсан гэж байна. Бүр ихч дүүс шиг. Тийм маш дотн хамт дэлгүүр хийдэг. Ингээл баг бүх юмаа ярьдаг. Тэгээд энэ нөгөө хохирогч тэр айлын хүүхдүүдэд ингээд 4 охинтой штэ. 4 охинд амар сайн ханддаг. Юм амд амар их тусалдаг. Бүр нэг охиных нь жолооны үнэмлэхийг одоо авч өгөхөд тусалсан. Бас нөхөртэй сайн харьцаатай. Гэхдээ одоо яг энэ Паскалийн хувьд болохоор яаж байгаа байхгүй юу? Одоо яг Паскалийн зүгээс ярьж байгаа байхгүй юу? Тэгэн гол одоо тэр ихчтэй ингээд нөгөө одоо ажилдаг айлынхаа те эзэн ихчтэй айгүй найз охин байна. Тэр их чинь тусалдаг. Тэгэл хамт ингээд найзлдагаас гадна хүүхдүүдэд нь бүр амар сайн ханддаг те. Тэгээ Франц чинь нөгөө жолооны үнэмлэх авах чаг үнэтэй байдаг штэ. Тэгэн гол жолооны үнэмлэхийг авч өгсөн тэрхтлэр зэрэг ингээд бас эдийн засгийн те санхүүгээр амар сайн тусалдаг. Ингээд тэр бүр найздаа тэгж хэлжсэн гэсэн энэ Бернадет бол миний хүүхдүүдэд яг манай одоо тий эмэшг нь
санагдаж байна гэл тэ тэдний хувьд тэр чинь настай л арай илүү ихч болохоор тийм шүү дээ. тэгэл хүн чинь тэгж бодож байгаа байхгүй сайхан сэтгэлээр тэгж бодоод тэгээд ингэжсэн тэгсэн чинь дараа нэг юм нийлэрсэн чи юу вэ гэсэн чинь Бернадет ганцхан Паскалтай биш бас нөхөртөө буюу Эрвэтэй бас амар ойр дотн байгаа нь харагдаж гисэн. Тэгэхээр тэр ихч өөрөө анзаарч эхэлж шүү дээ. Тэр ихч өөрөө анзаарч эхэлсэн. Яаж анзаарч эхэлсэн бэ гэсэн чинь Бернадет амар Эрвэг ингэж дууддаг, залгадаг байсан. Хизээч хамаагүй дуудаал энд юм игээд өгч, тийм игээд өгч гэж дуудаал ингэ ячдаг, авчирдаг. Тэгээд нэг удаа бүр шинэ жилийн одоо зул сарын өмнөх оройн эднийх чинь гэр бүлээрээ хоолдсон шүү дээ. Тэгсэн чинь яг гэр бүлээрээ тэгээ хоолын ширэндээ суугаа хоол идчихсэн чинь Бернадет дуудаад аваад явцсан гэсэн. Нөхрөн тэгэл хоол идчихсэн шууд босоод явцсан. Амар тэр ихч рүү ингээд бас явах тийм сэтгэлтэй байгааг нь бас ихнэр нь анзаарсан. Тэгээд юу анзаарсан бэ гэхээр ихнэр нь нөхөр нь ингээд тэднийх рүү явахдаа амар илүү анхаарал ус цасанд ороод ус гизгийн хандлал өнөртөө ус мөс түрхээл цэвэрхэн хувцаа гаргаж өмсөөл ингээд тэснийг бас анзаарсан. Тэгээ угаасаа эмгтээчүүд амар соргоо штэ тиймэрхүү юм дээр бол нормал биш байгааг бол шууд анзаараад тэгэн гутлаа нөгөө ихч чинь нөхрийнхөө хувцсыг шалгасан ба. Тэгсэн чинь нөгөөдөг чинь нөгөө Бернадеттай мессежээр харилцахтаа бүр ингээд бэлгэрхтнийхаа зургийг явуулаад. Тэгээ ингээд энэ хоёрын ингээд явуулдсан маань гэдгийг нэгч мэдээд тэгээд ингээд маш их гомдож ингэж ууралсан гэж аахгүй юу. За тэгэн гут цагдаа нар эхлээд энэ нөгөө эхнэрийг нь сэжиглээд тэгээ эхнэрийн сэжигтнэр дуудаад авчираад байцаал тавсан чинь энэ ихч болохоор бүгдийг тайлбарлсан. Тэгтээ бол би энэ бүхний өнгөрөөсөн. Тэгээ би нөхрийгөө уучлахаар шийдсэн. Яа тэгэхээр нэг л удаа нэг тийм болсон болохоос биш тийм амар айхтар тийм удаан хугацаанд энэ төр явуулдаг болохоор би нөхрөө ерөнхийдөө уучлсан. Энэ бол нэг алдаа байсан гэж хэлсэн маа. Дээрээс нь цагтаа нар ингээ харсан чинь тэр эмэгтэй тийм 2-3 төрлийн хавтартай, хорт хавтартай. Тэгээ хорт хавтрын эмчилгээ хийлэгдэг. Дээрээс нь апрессентерт орсон. Сая тэр хэрэг болох үеэр яг апрессенд ороод удаагүй байсан. Тэгээд би энэ маш муу байсан. Нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол тэр эмэгтэй 4 хүүхдээ ээж те нэг айлын ингээл нэг ихнэр харагдаж байгаа шүү дээ. Ямар ч тийм гэмт хэрэгтний бүр ямар ч шинж байхгүй. Тэгэхээр нь ингээд цагтаа нар заа явах уу гэд ингээд тийм түр штэ. Зүгээр ер нь бол ингээл энэ хэрэг нь явжлаа. За тэгтээ энэ эмэгтэйгээ хувьд бол гэж байна. Тэр эмэгтэй яг тэр хэрэг гарах өдөр бол би гэртээ байсан. Гэ тэрийг болохоор утсан нөгөө нэг яадаг штэ. Одоо тохиоллоор нь утасны локейшнээр нь яадаг уу? Хаанаас нь тодорхойлдог. Утсан нөгөө богны хийхээр яг гэрийнхаа ойролцоо угсаа утсан байсан гэдг нь тогтоогдоод тэгээд тэр ихч болохоор за хэргийн үед байгаагүй мэн гэдгсэн юм. Тэгээд нэг юм хэлхээ марцсан байна. Хэрэг болсон өдөр хэргийн газраас нэг ундааны одоо усны савнд жижиг 500 та усны савнд хийсэн байсан бензин олцсон. Зөө шатах гэсэн тий. Дээрээс нь ийм бөөрөнхий салбидаг болцсон гэж байна. Хуйлдаг сопана салбидаг болцсон. За тэгэн гутлаа тэр хэргийг ингээд газрыг ингээд харсан чинь ерөнхийдөө 2 газар ийм гал тавихыг завцсан юм харагдсан. Тэр нь болохоор нэгэн цонхны ойролцоо нөгөөдг нь хаалганы ойролцоо гэж байна. За ингээд ийм юм. Тэгэн гутал мэдээ шинжээчд тэр усны сав, бензинтэй усны сав болон нөгөө бөөрөнхий салбитгийг шинжилгээ нүгэн штэ хурууны гарахнууд ДНК илэрхнүү гэд тэ. ДНК-гийн шинжилгээ энэ төр илэрхнүү гэдгсэн чинь илэрсэн. Тэндээс нь юу илэрсэн бэ гэсэн чинь нөгөө Эрвэгийн буюу нөгөө цэцэрлэгчийн одоо нууц замаргийн гарын хий олцсон. Нууц замаргийн гарын хий болох нууц замаргийн ДНК болохоор нөгөө салбитын дээрээс олдоод тэгээд тэр юун дээрээс усны савн дээрээс болохоор бас нэг хурууны хий олцсон. За тэгээд ингээд явжсэн чинь яасан баа. Хэрэг гарахаас 15 хоногийн өмнө энэ айлын 20 настай Роксан гэд хамгийн том охин нь энэ Бернадет найзуудтайгаа ингээд суужсэн чинь уцрун залгсан гинэ.
Тэгээ тэр үед нь Бернадет чанга эрэхтэр нь дараа туцаа авсан. Гэсэн чинь тэр охин нь амар ингээ хараагаад тэгээд би чамаа ингээд аавын минь одоо 50 орохгүй бол чамайг би алын шүү. Тэ одоо арсиж өвчин шүү гэж яг Францаар хэлж байгаа байхгүй юу? Тийм. Тэр ч одоо алын шүү л гэсэн үг шүү дээ. За тэгээд ингээд энэ явдлын дараагаар энэ охин ерөнхийдөө ингэж тэр одоо нөгөө хохирогчийг занл хийлжсэн байна. Дээрэс нь бас машиныг бас яаж исэн гэсэн. Бүр амар ингээд дөрөв дугуйг нь хаглаад машиныг зурж мураад ингээд бас дарамтлж исэн. Ингээд нөгөө хүмүүс цагдаа нар шүүж ирээд ясан чинь ингээд охин нь бас энэ хэрэгт холбоотой болоод ирсэн чинь охины дуудаад уулцсан юм л та. Тэгсэн чинь охин нь ерөөсөө би угаасаа ээжигээ харах одоо уйлж байгааг харах надад хэцүү байсан. Тэгээ би ингээд ээжтэй маш их санаа зовж исэн. Тэгтээ би энэ хүнийг бол ингэж залгаж малгаж тийм яриаггүй. Би машин дэргийг ерөөсөө муухай олгоогүй. Тэгэхээр тэрийг хин гэж гэрчилсэн байх уу? Тэгсэн гэж ерөөсөө хажууднаас хүмүүс нь тэгсэн үү те? Тийм. Тэгээд мэдээж нөгөө утасны юм юм ингэ шалахаар тэр охины бас залгсан юм гаж иж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр охин би ерөөсөө тэгж байгаагүй. Хэрвээ намайг одоо өөрийг нь доромжилсан гэж бодож байгаа бол тэр аваа чинь хүл солиорцсон юм байгаа гэж ерөнхийдөө нэг жоохон ингээд хиг ёг гэдэг ингээд нэг хүүхдийн санаа явуулсан гэсэн. Тэгээд цагдаа нар угаасаа тэр охины ингээ ямар ч хамаагүй гэдэгт нь бол мэдээж итгэхгүй шүү дээ. Одоо цагдаа нар болохоор ингэж утсан маа. За энэ ээж нь бол ингээд айгүй угаасаа өөрөө хэрэг хийх одоо тэнхэл байхгүй. Гэхдээ ээж нь яасан баха. Нөгөө амар их үзээ ядаж те их гомцсон болохоор энэ хэрийг зохион байгуулсан баг. Тэгэхээр ээжд нэг тусалсан хүн байгаа гэж үзсэн. Тэгээд бид нар энэ охиныг магадгүй ээждээ тусалж юм хэрэг хийсэн баг гэж дүгнээд. За тэгээд гол нь ягаад тэр дүгнэлтэнд хүрсэн бэ гэсэн чинь энэ хэргийн үеэр ээжийнх нь найз нь ээж нь одоо тэр ингээл нөхөр намаа хуурсан ингээл найзтай хамаг юм аяарна штэ. Ихтэйчүүд туссан. Гэсэн чинь сайн найзтай ингээл ерөөсө хамаг юм аяарсан. Тэгээд тэр найз нь ингээ мэдүүлэг өгч байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр найз нь ингээд тэр эгчийн өөрийгөө хамгаалж мэдүүлэг өгснөөс шал өөр мэдүүлэг өгсөн. Тэр эгч болохоор юу хэлсэн бэ гэхээр энэ хоёр бол ингээд явалцсан байрсныг нь бол хин мэдсэн. Тэгтээ энэ хоёр бол зүгээр нэг жоохон ингээд нэг удаагийн ч юм уу юм болоогүй. Тэр ягвэ бас ингээд цагдаад байцаалт өгөхдөө би бол нэг л удаа тэр хүнтэй унтсан. Тэгээд би эндээ бол маш хичж байгаа. Тэгээд би эхнэрээ хуурсандаа өөртөө их гимшиж байгаа. Түүнээс биш өөр юм болоогүй. Тэгээд тэр хэрэг гардаг орой бол бид нар гэр бүлэрээ гэртээ байсан. Манай эхнэр надтай хамт байсан. Тэгээд энэ хэрэг бол бид нартай хамаагүй гэж хэлсэн байгаа. Тэгсэн чинь тэр найз нь болохоор ингээд шал өөр юм ярьсан. Тэр найз нь болохоор одоо нөгөө эхнэр нь л ингээд хамаг амьдралаа мэдээж найзтай ярьж байсан. Найз нь тэрийг ингээд цагдаа нартай худлаа ярих үнээр нь л хэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь энэ хүн ингээд угаасаа явуулдаад айгүй утсан. Тэгээд энэ хоёр ингээд хоорондоо амар нөгөө манай найз бүр тэрийг ингээд мэдээд тэрэнд нь айгүй их шаналсан, маш хүзээ ядчихсан, маш их шаналсан. Тэгээд одоо тэр найзтайгаа ингээ ярих болгонд тэр ингээл зөвхөн нөхрийнхөө тэр өөрийг нь араар нь тавьсан талаар л ярьдаг гэсэн гэж байгаа байхгүй. Бид өөрт ингээд өөр ямар ч ярианы сэдв байхгүй болсон. Өөр ямар ч ярих ийм ярианы сэдвтэй байх ямар ч аргагүй болсон юмсан. Манай тэр найз ингээд байнга өрөөсөл тэр талаараа ингээ ярьдаг. Тийм байсан. Тэгээд тэгсэн чи ерөнхийдөө энэ бол ингээд одоо тэр ягвэ болон түүний эхнэрийн хэлээд байгаа шүү зүгээр нэг удаагийн юм юу. Тэгээд тэрийг ингээд окей гэж ойлгоод уучлалцсан. Тэгэл тэр хүнийг одоо баг бид нар мартцсан гэдэг байгаа байхгүй юу. Тэгсэн тэрэн шиг юм болоогүй яг үнэндээ бол маш их тийм гүн гүнзгий юм болсон. За тэр нь удаа хугацаанд төгөл өрөөлжсэн. Тэгээд эхнэр нь мэдчихсэн байх юм шүү дээ. Тийм эхнэр мэдчихсэн. Тэгээд эхнэр нь дараа нь ингээд судлаад ясан чинь яагаад алхаар шийдсэн бэ гэсэн чинь нөгөө одоо хохирогчийн ингээд утасны чагсаалтын яасан чинь тэр их нэртэй хэрэг болохоос 27 хоногийн өмнө 11 минут ярьсан байна гэж байгаа. Тэгээд тэр ярилцлагын үеэр юу гэж ярьсан бэ гэсэн чинь тэр одоо ихний ингээл тэр их нэрийг ингээл яг сонсхийг одоо тийм мэдхийг хүсээгүй үнэнг нь яг хэлж өгсөн гэсэн тэр Бернадет.
Нөхөр чинь бол надад амар хайртай байсан. Нөхөр чинь надтай л амар жаргадаг байсан. Тэгээд чамтай бол байхад дургүй байсан. Тэгээд гэл одоо яхад нөгөө эхнэрийн тэгэл ингээл улам үзэн ялуулах юм хийгээд байсан нь шүү дээ. Хийгээд байсан шүү дээ. Тий. Тэгээд ялангуяа яг тэр үед нь эхнэр нь нөгөө нэг тэр нөхрийгөө явуулж байгаа үед нь яг хөхний орд авдар гэл өөр бас орд авдруудтай ингээд тэмцэжсэн. Тэгэхээр одоо алуурч нь бас гал болж таарч байгаа юм. За тэр нэг усны савн дээрээс нэг хурууных явуулсан тэрийг хэлэг байгаа шүү дээ, тий. За тэгээд тэгсэн чинь хурууны ихэн усны савн дээрээс олцсон хурууны ихэн Роксаны буюу охиных нь. За тэгсэн чинь ингээд юунууд цагдаа нар ингээд бүх одоо баримтуудаа цуглуулад тэгээд ингээд юм олдчихж байгаа. Ингээд ерөнхийдөө баримт баталгаатай болоод ирсэн маа. Тэгээд тэр охин болохоор ерөөсөө тэр хэрэгтэй өөрийгөө холбоогүй. Би яг тэр хэргийн газар байсан. Гэхдээ би холбоогүй. Одоо би алаагүй гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь тэр охины бас найз нь ингээд гэрчилж ярьж байгаа. Тэгсэн чинь найзтай явжсэн. Үгүй ээ, тэр охин зүгээр ингээд бас эмгтэй л хүн болсон. Эмгтэй ч найзтай л хамаг юм ярьдээ шүү дээ. Тэгэл найзтай л ярьсан маа. Тэгсэн тэр найз нь асуусан юм л да. Чи тэр эмгнийг ингээ өгсөн хэрэгтэн чи ямар ч холбоогүй өгсөн. Би холбоогүй гэж хэлсэн гэж байгаа байхгүй. За тэгээд ингээд яг хэргийн гол эзнийг авчраа цагтаа нар асуусан чи одоо нөгөө баримтуудтайгаа хамт ингээд тулгаад яасан чинь нөгөө ах чинь кракет одоо үннээ хүлээсэн. За юу гэж хүлээсэн бэ гэхэлэр зэрэг яасан юм зүгээр одоо би очиж зүгээр айлгая гэж утсан юм яагаад тэгэхээр охинтой хамт очиж доо. Тий. За тийж аахгүй. Яагаад тэгэхээр би ингээд салли одоо тэр эмэгтэйд ингээд одоо хоёлыг явдал болсон. Одоо би ингээд чамайг болмоор байна гэд хэлсэн чинь тэр эмэгтэй ерөөс хүлээж авахыг хүсээгүй. Тэг ингээд намайг амар дарамтлаадсан. Тэгэл байнга миний хойноос мессеж хүчээл залгаал ерөөсөө намайг ингээд чаргууцалтаад бүр амар зай үзүүлэхгүйсэн. Тэгэхээр нь айлгая гэж бодоод би ингээд зүгээр гэрт нь очих гал тавья гэж утсан. Зүгээр ингээд айлгах журмаар тий. Тэгсэн чинь яг ингээд гал тавьчаад ингээд жоохон гал гаргачаад ингээд явах гэсэн чинь нөгөөдөг чинь гинт гараад ирсэн гэж байгаа хгүй нөгөө эмгөө. Гинт харс. Тэгэхээр найсандаа гээл баг эргэж хараад гутгалцсан ухааны ярьж байгаа хгүй. Гутгтай өвчсөн юм те. Тэгээд цагтаа нар мэдээж тэрэнд нь тэгээд итгэхгүй. Тэгээд тэр орой яг ингээд яасан юу болсон. Тэр хөрхи аав нь болохоор тэр тим юм болсон. Тэгээд миний охин бол энд хамаагүй. Бараг би зүгээр дагуулаа явчихсан ухааны юм ингээд ярьж байгаа байхгүй. За тэгсэн чи яг ингээд хэрэг мөрдлөхийн явц болоод ингээд сайн шалгаад үтсэн чинь юу болсон бэ гэхэлэр зэрэг тэр хоёр одоо тэр гурав эхлэг гэртээ ярилцсан маа. За тэрийг болохоор ингээд ээж нь зохион байгуулсан маа. За ээж нь яагаад зохион байгуулсан гэж бодож байгаа гэхэлэр ээж нь яг тэр хэрэг гардаг орой нөхөрлөгөө нэг мессеж ütсэн маа. Тэр нь болохоор юу гэж ütсэн бэ гэхэлэр сарны гэрэл ертөнцийн хамгийн сайхан байх болно гэдэг мессеж болсон маа. Тэгээ энэ нь болохоор яг ингээ өөрийгөө ингээ илчилж байгаа юм шиг юм мессеж байсан гинэ. Энэ нь болохоор ингээд яг ингээд тэр ямар нэг юм болох гэж байгаа юмд маш их баярлж байгаагаа мэдгдсэн. Тэгээ дээрэс нь энэ нь болохоор юм нууц паролийн үг. За өнөөдөр шүү гэдэг үг. Энэ мессеж ирэх юм бол одоо ажиллагаанд орно шүү гэдэг мессеж. Дээрэс нь тэр эхнэрийнх нь эхнэр нь утсан дээрээ яг тэр өдрийг ингээд нөгөө ажаан юун дээрээ календар дээрээ тэмдэглэсэн байсан. Юу гэж тэмдэглэсэн байсан бэ гэсэн чинь календар дээрээ төгсгөлийн онцгой мах шаардлага гэд тэмдэглэсэн байсан. Яг тэр оройг. За ингээд энэ эмэгтэй бол яаж ч утсан энэ үйл ажиллагааны одоо гол толгой гэдэг нь бол ингээд харагдаж байгаа байхгүй юу. За тэгээд юунууд цагдаа нарын нэг юу гэж одоо дүгнсэн бэ гэхэлэр зэрэг тэр орой ээж нь тэр одоо охины зохион байгуулад нөхрийгөө явахт нь охиноо өгж явуулсан гэж байна. Том охиноо өгж явуулсан. Яг ч юм уу. Яа тэгэхээр тэр хэрэг юу болсон гэдгийг нэг харах гэрчтэй байх гэж тэгсэн гинэ.
Тэгээд том охиноо гэж явуулаад тэгсэн чинь очиод аав нь тэр нөгөө гал ингээд тасаасан гэсэн шүү дээ. Тэр нь болохоор албаар тэр эмэгтэй гэрээс нь гарах гэж тэгж галсаасан. Мэдээж одоо ингээ гэрийнх нь гадаа гал гинт гарах юм бол хүн чинь гайхаад те яац юм бол хаанаас гал авчуу гэд гараа шалгана штэ. Тэгээд гарсан гэж байгаа байхгүй. Гэхдээ тэр эмэгтэй эмээ тэр гэртээ байж хат нь гал гарлаа. Нөгөө нэг найз нь нэг хүмүүс юм зү. Тэр яг нь мэдээгүй юм бол. Мэдгүй найз нь одоо хоёр давхртаа тэгээд унтчихсан юм билүү. Тэгээд ямарсан найз нь мэдээгүй тэгээд нэг нь болохоор байрны өрөөний цонхон дээр нөгөөх нь болохоор үүдний юм дэр гэдгсэн шүү дээ. Тэгэл яг тэд нар бас нөгөө гэрт нь ингээд ажилтдаг байсан хүмүүс болохоор хаана галсаавал тэр хүн олж хараад хурдан гарч ирэх үү гэдгээс мэддэг байсан гэж байгаа байхгүй. Тэгээд албаар өдөөж гаргаж ирэхийн тулд тэр галыг тавьсан. Тэгсэн чинь тэр охирогч бол яг тэрэнд нь хууртаад гарсан байгаа. Тэгээ гарах үед нь очиж хин шууд нөгөө хүзүүг нь ингэж огтлсон гэж байгаа. Тэгээд огтлоод тий нөгөө амар огтлоод тэгсэн нөгөөгч чинь газар унсан гэж байгаа. Тэгснээ хүний яг нөгөө өөрийнхөө одоо амьд тэмцэх рефлексээр ингээ хүзүүгээ гараараа ингээ бариад ингээ босоод ирсэн гэж байгаа. Бүр ингээ амар нөгөө юу хүртэл огтлуулсан байгаа шүү дээ. Тэгтээ нөгөө цус нь гүйж дуусаагүй юм билгүй хөрхи амьд ингээ босоод ирсэн гэж байгаа. Тэгсэн чинь нөгөөдөг чинь ингэж огтлжоо зүхтчихсэн хүн чинь босоод ирэнгуут нь эргэж харангуутлаа буцаж гүйжчихэд тэр хавиргаллуу ингээ хутглаад тэгээ яг тэр хавирга руу нутгалсан нь бол шууд өхөл төргийг шархалсан. Тэгэхээр тэр нөхөр айгу туршлагатай юм шүү. Алыг гэсэн угаасаа зоригтой явж байсан. Тэгээ тэр хутга нь бүр 25 см-ийн урттай тийм амар юм чинжаал хутга байсан бүр. За тэгээд нөгөөдөл чинь тэр хэрэгээ үлдчихэнгуутлаа гэртээ буцаж очингуутлаа амар яасан гэж байгаа хүн ингээл. За одоо ингээд энэ талаар хинч юу ч ярихгүй. Бид нар хоорондоо ч энэ хэргийн талаар ярихгүй. Хэрвээ цагдаа нар ингээ асуух юм бол үгүй мэдхгүй те. Ингээл өстой юу ч мэдхгүй гээл ингээл энэ хэргийг ярихгүй шүү гэл амар тохиролцсон гутлаа. Тэр хэргийн үеэр өмсөж явсан хувцснараа аавч хайж маяж шатааж матаагаал. Тэнгуутлаа хэргийн зэвсгээ нөгөө хутгаа гол руу шидэж мэтэл заяа. Тэгснэ амар тэнэг хурууны хитэ бензинтэй сав ДНК-тэй супрано үлдээсэн. Салпитка үлдээсэн. Яа амар тэнэг. Тэгээд гол нь тэр хоёроос болоод ингэж баригдчихж байгаа шүү дээ. Тэр юм мартчихсан байх таа. Мартчихгүй юу тэгэл сандарсан да. Тий, сандарсан да тэгэл мартаал гарцсан шүү. Тэгээд нөгөө ид ч яасан гэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ ингэсэн билээ. Одоо энэ хэрэг чи 24-нд гарсан шүү дээ. 7 сарын 24-нд гарсан цай. Гэсэн чинь 7 сарын 19-нд нь эхлээд одоо эхнэр нь нөхрийгөө алуулах гад явуулсан юм билээ. Тэгсэн чинь нөхөр нь очиод фейлдчихэд ирсэн. Тий. Тэгэхээр эхнэр нь дараа нь охиноо өгж явуулсан байгаа байхгүй юу? Сайн нэгтлээд яаж ингэ туслах зорилгоор. Тий. Одоо аав нь ганцаараа байвал одоо тий хийж чадахгүй айх ч юм уу. Тэр чи ямар алуурч хүн байгаа шүү дээ тий. Тэгэн гутал нөгөө охин нь байх юм бол охин нь мэдээ шахамдуулна. Дээрэс нь тэгэл нөгөө эхнэр хүүхдийнхээ өмнө тэр юм чи угаасаа гимшсэн тий. Тэгэн гутлаа эхнэртэй л одоо сайн хүн болж харагдах гэж тэрийг өчөж алж байгаа шүү дээ. Үргэлжлүүлэлт нөх эхнэртэйг хамт байх гал гэр бүлтэйгээ байх гал. Тэгээ тэгэн гутал юм байсан байл. Тэр эхнэр зэгтэй амар загалмаас хийцэг юм ааш. Ингээд энэ бүхэн ингээ басны дараагаар хэнийг хэрэг гарснаас хойш 6 сарын дараа цагдаа нар хэрэгээ ингэж яаж дууслаа гэд одоо мөрдлөгөө явуулж дууслаа гэд 6 сарын дараа аав охин хоёрыг барьж шоронд одоо хийгээд нөө шүүх хурлалт шоронд хориод ээж нь болохоор биеийн байдал муу гэдэг шалтгаанаар бол гэртээ байсан. Шоронд ороогүй. Гэтэ ер нь бол зохион байгуулсан гэдэг хэрэгээр бол энэ орох ёстой тийм. Тийм, ер нь бол шүүхээ зүгээр хүлээж авахгүй нөгөө биеийн байдал муу учраас тэр юунд тийм гадуур гэртээ гэсэн. За тэгээд шүүх хурал болсон. Тэгээд шүүх хурал болох үед за энэ хоёрын нөгөө өгсөн мэдүүлэг энэ төр бол шал өөрлөлдсөн. Одоо шал өөрч байх вэ. Нөхөр нь болохоор зэрэг бүх хэргийг өөр дээрээ даажсан байхгүй юу? Уг нь бол би ингээд алий гэж утсан те миний охин ямарч буруугүй, эхнэр ямарч буруугүй гэж хэлжсэн чинь хэрэг болоод яг нөгөө шүүх хурал болоод тэгээ яг ингээд асуусан чинь
тэр ах бол хэрэгээ шууд хүлээсэн. Би алсан тэгсэн ингэж алсан тэгэж алсан гэдэг одоо нөгөө детальны юм ярьж байгаа. Тэгээд энэ бүхнийг бол манай эхнэр зохион байгуулсан. Тэгэд энд бол миний охин ямарч буруугүй. Охин бол зүгээр дагаа явж исэн. Намайг бол алан ч гэж мэдээгүй зүгээр очиод айлгыг гал асаагаад жоохон айлгал гэж бодсон. Тэрнээс биш бол миний охин юу ч мэдээгүй гэдэг чинь. Тэгсэн чинь охин нь яг нөгөө хэрэгтний юунд одоо нөгөө сэжигтний судал дээр сууж байгаа шүү дээ. Тэгэл нөгөө охин амар уйлсан гэлдэж байгаа байхгүй. Тэгээ ерөнхийдөө одоо тэр аав хоёр нь ингээд хүүхдийнхээ амьдралыг балцсан юм шиг те. Ингээд ийм гачин юмдаа хүүхдэд оролцуулаад ээж нь өөрөө дагаж явчихдаггүй болохоор хүүхдэд дагуулж явуулж байгаа юм аашийн те. Тэгээд ер нь л тийм болгочихж байгаа мó эсвэл тэгээд өөрчлөж байгаа мó эсвэл угсаа эхнээсээ тэгж хэлсэн юм уу? Эхнээсээ болохоор тэр аав нь хэргийг бүгдийг өөр зэрэглэжсэн. Би өөрөө зохион байгуулсан. Манай эхнэр мэдээгүй өдргээд. Гэсэн чинь сүүл рүүгээ манай эхнэр бүгдийг зохион байгуулсан. Би бол мэдэхгүй гэдэг чинь. Би мэдэхгүй ч яах вэ? Би болохоор ингээд нөгөө эхнэрийнхээ хүслийн дагуу те эхнэртэй сайн хүн болох гэж би очиж тийм хийсэн гэдэг чинь. За тэгээд яа тэгсэн бэ гэсэн чинь эхнэр нь болохоор юу юм бэ? Одоо энэ өрч ингээд шүүх хурлаа хүлээж авах хооронд эхэндээ болохоор зэрэг энэ өрч нөгөө гэр бүлээ хамгаалах гэдэг хоёр осоогоо штэ. За тэр үед болохоор нөхөр нь ингэжсэн аа дараа нь нөгөө шүүх хурл хүлээж авах хооронд эхнэр нь салах өргөдөл явуулсан юм нөхрлөө. За. Тэгээд ерөнхийдөө энэ салах өргөдлөөс хойш нөхөр нь одоо яг өөрийнхөө юуг өөрчлөөд мэдүүлгээ өөрчлөөд тэгээд ерөнхийдөө бол одоо эхнэрийг хамгаалахаа хаазалхаа болсон гэх юм уу? За. Тэгээд ингээ эхнэр нь ингэсэн. За тэгээд шүүх хурлын үеэр болохоор эхнэрээс нь ингээд мэдүүлэг авах гэсэн чи эхнэр нь болохоор ингээд бүр илий балаа юм яриад ямар ч ойлгомжгүй юм яриад бүр ингээд сонио мэтрэл мутан юм шиг юм яриадсан гэсэн. Тэгээд тэгсэн чинь тэр шүүхийн сэтгэл зүйч болохоор энэ юмхтэй ингээд нөгөө одоо имчилгээний нэм тарианасаа бодоод ингээд одоо ой санаа нь ингээд самуурах шиг байна гэд хэлсэн гинэ. Тэр хор тавтартай болохоор хүчтэй юм ууж байгаа болохоор гэж үү? Тийм. Тэгсэн чинь нөгөө хохирогчийн ар гэр болохоор тэрийг өрсөлдөөн зөвшөөрөхгүй. Энэ бол шалгуудлаа жүжиглэж байна, тий. Энэ юмхтэй бол бүгдийг мэдж байгаа. Над ч амар өстой нэрээ загалмаас их гэдэг шиг тийм л хүн биш дээ гэдээ яаж байгаа байхгүй. Тэгээд ийм хэрэг басны дараагаар шүүх шийдвэрээ танилцуулсан. За шүүх шийдвэрээ танилцуулахад аавд нь бол 20 жилийн хоригдол өгсөн. Хүний амнастыг санаатаагаар бүрлэгсэн гэдэг хэрэгээр. Охинд нь ээжд нь болохоор 10 жилийн хоригдол өгсөн. За. Тэр нь болохоор complicity буюу одоо хэрэгт оролцсон гэдэг үгнээсээ. Охинд нь 7 жилийн ял өгсөн. Бас хэрэгт оролцсон гэдэг үгнээсээ. За ингээд энэ хүмүүс одоогор шүүх хурлын хариу гараад хоригдсон байгаа. Давзаал бүгдээрээ даваад заалтсан байгаа. За. 14 оноос гэдэг чи одоо бараг 8 жил сууцсан байгаа юм уу тий? Тийм. Охин нь бараг гарцсан биш үү? Охин нь бараг гарцсан баг. Тийм. Тэгээд нэг юм хэрэг байна. Тэр ээж нь бол амар хэрвээ яг тэр хэлснээр нь бол тэгтээ тэр мессеж одоо календар дээр юм тэмдэглэж байгаа гэдэг нь бол амар л хэлсэн байна тий. Ер нь бол сэжиглэхгүй байхын аргагүй тий. Тийм. Сэжиглэхгүй байхын аргагүй угаасаа тэ өөрсдөө ер нь бол яг хөө ингээд гэмт хэрэг зохион байгуулъя гэж шийдсэн хүмүүс боловч ялцчгүй туршлагагүй тий. Ингээд ийм тий ер нь хүн алъя гэж тэгэж бүр шийднэ гэдэг чинь бүр нэг л тийм юу өөр юм тий. Тийм. Одоо окей тэгээд тийм болсон байлаа заагаа байраад одоо нөхрөөсөө салдаг ч юм уу нэтрээ болох л та тэр ч одоо зөндөө хуураад явцсан юм чинь. Тэгтэл бүр тэрийг алъя гэдэг нэг тийм сэтэл гараад охин мөхн ч гэсэн амар хөгжөөнд дэмжиж явж байгаа. Тэгтээ надад бол амар эвгүүл гэр бүл тэр бид нар яасан юм шүү. Ээж нь бол амар манипуляц хийдэг тийм хүн болов гэж бодож байна. Төсөөлөхтэй. Тэр нөгөө нэг ингээд салъя гэдгсэн чинь нөгөө авгаа ингээд амар чаргууцалтаад ингээд гэсэн штэ. Гэсэн чинь тэр бол бүр өрөөс октоос тийм байгаагүй гэсэн. Тийм үү. Тийм тэр ихчийн хувьд бол тэр бол ингээд яг гол нууц замарг нь байсан ч гэсэндээ тэр хүний төлөө те бүр ингээд чаргууцалтаал өдөр шөнөгүй хизээш тэр ихч бол тэгэхэр хүн биш гэж хэл. Угаасаа бүр өөрөө яг 2 3 4 хүчнөө хүн байгаа те ийм асуудал үүсгээд гэж байгаа. Гол нь тэр ихчийн
одоо нэг яасан юм нь тэр их нэртэй нь ярихдаа нэлээд тийм жоохон нөгөө доошоо хийж ярьсан юм шүү. Одоо чи бол тэ юутай юм те чи юучгүй дээрэс нь өвчтэй те тэгээ дээрэс нь чи ингээд эр хүнийг жаргах тал дээр одоо чи юучгүй болцсон байгаа. А би бол ингээд танаа нөхч над дээр ирж жаргаж ирсэн ч гэдэм ингээд нэг юм тэр их чинь хорыг хүргсэн юм шүү. Тийм. Бас тийм аа тий. Тийм өөрөө бас жоохон хүнийг бас яасан л лээ. Гэтэ яг хаа тэгээд тэр хүртэл юм чинь бас тийм хэцүү юм байна л да. Тэгээд тэр өвчтэй гэж одоо яасан ч яах вэ гэд. Гэтэ яг хүний гараар тэгээд нөхөр хүүхд хоёроо тэгэж одоо хүн алтлан гэж ярьж одоо сэтгэлд нь хүрсэн байна гэхэр чин тэр амар ухаантай л хүн байна да тий. Хэр барийн хүн тэгж чадахгүй тий. Тийм. Хүнийг алтлан. Тийм. Гэтэ яг тэр охин нь ингээ бодохоор ч охин нь мэдээж ээжийг амар өрөвдсөн л илүү тий. Өөрөө бас эмэгтэй хүн тий. Тэгээ айлын том охин ч угаасаа аавыгаа ингээ цаанаасаа хартдээ штэ охтууд ч угаасаа. Тэгэн гутал ингээд аав нь ингээ ээж нь хуурцсан. Гэсэн чи ээж нь ингээд амар өрөвдөлтөй тий өвчтөй ингээд гэрээсэж гарч чадахгүй бараг орноосоо ч босч чадахгүй байхад нь ингээд ингэсэн байдаг. Тэгсэн чинь нөгөө явуулсан гэдэг байгаа үнэн амар хөгшин авгаа тий бүр имэн байхаар хүн ингээд байдаг жоох шиг тий. Тэр охины хувьд бас ингээд тэр ээж нь ингээд охиндоо мэдээж ингээд уйлж муулаад ингээд та үзий ядж байгаа хэлэхэр чинь тэр хүүхэд бол ингээд амар сумлагдах нь бол аргагүй байгаа. Тийм. Гол нь тэр ээж нь тэр охиноо тэр өөрсдийнхөө гэр бүлийн юмдаа оролцуулаад тий. Тэгээд бүр ийм шороо оронд орох хүртэл нь явуулна гэдэг бол тэр бол одоо миний хувьд бол одоо ухаантай гэхээс илүү зүгээр л амар хорон байгаа хгүй маш их амиа хичээсэн тий. Өөрийнхөө тэр нөгөө хариуг авахын тулд хэнийг ч ашигласан хамаагүй л хүн байгаа хгүй. Тийм байна. Тэгэж надад санагдсан. Тэр нөхөр бол яа жинжаал аваад хүн алах гэж байдаг ч бас л энэ бас яг юуны төлөө тэгэл ёстой чиний хэлснээр тэр эхнэрийнх нь манипуляцлах. Эхнэр нь чи одоо хуурцсан байна те бүр ингээд яатсан байна. Одоо нөгөө нөхөрч ингээл бүр өөрийгөө нөгөө эхнэртэй уушлуулахын тулд ингээл бүхний хийхэд бэлэн болцсон багт нь чи тэрнийг алж ээж надад тайртайгаа батал те. Чи над эмхтэй ч өгөхгүй болвол ер нь би ингээд амар тайван байж чадахгүй юм шиг байна ч юм уу. Тэгжижил чи намайг ингэж сэтгэл маань амарна одоо чиний над хийсэн нүглээ чинь би яг уучлаа те. Чи ямар амар ярьж байна. Дотор нь орсон юм шиг аа. Өөрөө баг тэр юм ихтэйгийн дотор исэн юм шиг аа. Гэхдээ яг зүгээр би тэгжил төсөөлж юм л та одоо нөгөө оронд нь өөрийгөө тавьж үзэхээр мэдээж тэр нөхөрчин яг чиний хэлснээр ингээд чинжаал ингээл өмдөндөө хийгээд авч явтлаа тэр чин бас тэр хүн нэг тэгж үйлдэл гаргатал нь тэр юм ихтэй чиний хэлснээр өстой ямар өгшүүрхтэй юм те. Яа юуны төлөө тэр хүн тийм юм жаа. Тэгэхээр зэрэг бас тэл амар их гимшил дээр нь тоглоал те. Тийм л ах гэж би ихлээл. Тэр эмхтэй нас орол амар баян эмхтэй байсан. Тэгээ явуулдаг байсан хүмүүс юу юм бэ гэхээр ингээ төсөөлөхтэй бол яг мөнгөний төлөө хийсэн болов гэж би бодоод байгаа. Бодсон байхгүй ихлээд. Тэгсэн чи яг сүултээ явуулсан чи ярина. Шаал утгагүй шал ондоо юмлаг яваад орчиж байгаа байхгүй. Тийм байна. Иймэрхүү хэрэг ер нь аягүй их гардаг те. Францд гэхэд ч одоо гэр бүлийн дундах одоо хүчирхийллээс болж амиа алдчихж байгаа эмэгтэйчүүд одоо хэд гэсэн бэ? 3 эмэгтэй тутмын нэг нь илүү асарж байгаа тийм эмэгтэй юу л харин юу аягүй өндөр тоо байгаад байдаг байсан байхгүй. Тийм нэлээ өндөр тоосон марцчихжээ яг тодорхой. Тийм нөхрөө гартаа малдаж байгаа тийм. Тийм. Гэтэ энэ бол яг амар тийм бүр typical яг юу бастэй. Одоо тийм нууц амраг нь тэл харталт тий. Тэр эмээ одоо шүү дээ. Эмээ бол шүү дээ. Үнэн садар эмээ байна гэдэг шиг. Бүүн хөрх юм тэгээд ганцаараа байж байхаар гээд хань дагуулад ирсэн чинь найз нь тэгээд чүн сэрж мөрөөг охно шүү дээ тий. Тэр нь сэрцэн бол бас нэг жоохон хүй хай гэсэн бол бас амьд үлдэх боломжтой л байсан юм тий. Тийм тий нөгөө ягаагүйсэн бол тий арай буцаж гүйж ирж тэр хавраг руу гутгалахгүй ч байсан юм лээ. Тэгвэл хоёр хүн гараад ирсэн бол бас яах ч юм лээ тий. За тэгвэл тийм нэг харамсалтай л хэрэг болчтой тэгвэл тий. Тийм л хэрэг байна. Хоёулаа өнөөдрийн тэгээд эпизодоо ингээд crime яриад тосгож байгаа шүү дээ. Тий.
Халиу гэсэн crime яриад үзье гэж бодсон өнөөдөр тийм ээ. Манай Тимукагийн хоолоо идэхэд буцаад иртэл ноёлоо. Гэхдээ Тимука бас зөндөө юм ярих байгаа тий. Аа. Тимука дараагийн удаа энэ хэрэг дээр сонсчоод сэтгэлээ ярих хаа гэдэггүй. Тийм байна. Хоёлаа өөр юу ярих өөргөө сонирхолтой Сонирхолтой юм уу? юм одоо энэ хэргийн дараа чивтэрийн юу ч ирсэн сонирхолтой болчих юм болоо. За энэ хэргийг юу гэж бодож ин та нар бас сонсоод сэтгэлдээ үлдээгээрээ. Тэгээд ер нь хаяа юм хэрэг яривал ямар байна та бүхэн бас тэ сэтгэлдээ үлдээгээд санал хүсэлтэд бас хэлж болно шүү дээ тий. За тэгээд та бүхэн дахиад crime сонсхийг хүсэж байгаа бол комент дээр сонсё гэд бичээрэй. Тэгм бол бүр илүү гоё амар хэрэг оруулж шүү. Яа. За тэгвэл хоёулаа ингэ өндөрлөх үү? За тэгээ да. Эх 7 хоногт Тимукатагаа гуруулаа иргэн уулзтлаа баяртай. Bye. Тин тэ.